амжилтыг тавиад тэр одоо 9 сард бол 60-аад ажлын эсгүүл байгуулсан. За тэгээд тэр ажлын хэсгийн нэг ажлын хэсгүүл эрчим хүчний тухай хуулиудыг шинжлэх ийм ажлын хэсэг. Тэгээд миний би энэ ажлын хэсгээ гахлаад ингээд сүүлийн 8 сарын хугацаанд ингээд ажиллаа. Тэгээ энэ хүрээнд дээр бол бид нар бол одоо 3 том одоо ер нь бол 4 бүлэг том ажлыг бол хийх юм. Тэрнийхээ бол ингээ 3-ыг бол нэлээ ингээ сайн хийгээ явж байна. 4-т маань одоо яг хийгээ явж байна л да. Тэгэхээр 2 чуулганы хүрээнд бол энэ ажлуудыг хийж байна. За тэр эрчим хүчний тухай хуулиудыг шинжлэх хүрээнд бол хамгийн нэгдүгээр бидний хийсэн ажил бол ерөөсөө энэ одоо байгаа хуулийн маань үр дагаврын үнэлгээ гэдэг том ажлыг бол хийж одоо дуусгасан. За энэ хүрээндээ энэ одоо хуулийн маань ямар заалт нь одоо хэрэгжсэн, ямар заалт нь хэрэгжээгүй байгаа, салбар дээр одоо хэр олон журмууд байгаа, тэр журмуудынх нь одоо болоод байгаа мó, тэр журмууд дээр хүний эрхийг зөрчсөн, хуулийн заалтай одоо зөрчилдсөн заалтууд байгаа мó гэх ингээд маш олон тийм одоо судалгаа шинжилгээний ажлуудыг хийгээд энэ маань үр